За намайг чулууны жаргал сайхан гэдэг Монгол Улсын галийн ерөнхий газрын хэвлэл мэдээлэл сурвалж судалгааны төвд багшаар ажилладаг. За би бол 1982 онд Сэлэнг аймгийн Ерөө сумын 10 жилийн сургуульд төгссөн. Тэгээд Орслны багшийн дээд сургуульд өөрийнхөө сонирхлоор суралцаад тэгээд Сэлэнг аймгийн Жавхлан суманд 5 жил Орслны багшаар ажиллаж байгаад одоо галийн байгууллагад 27 дахь жилдээ 1992 оноос хойш тасралтгүй ажиллаж байгаамаа. За хобби гэдэг бол ер нь өргөн үрээтэй асуудал л да. Хүн болгонд өөрийн гэсэн одоо сонирхол байдаг. Хобби гэдэг үг маань бол одоо хүмүүсийн өөрийнхөө одоо нэг чин сэтгэлээсээ дурлаж сонирхож одоо хийдэг зүйлийг би хобби гэж ойлгодог. Ер нь бол хүүхэд наснаас ахуулаад одоо хүртэл одоо хаяагүй, орхиогүй нэг сонирхол маань бол зөвлөлтийн кино урлаг юм аа. За би 1990-ад оноос үндэсний сав сонирхож цуглуулсан байж байгаа. Одоо бол нэг 300 орчим үндэсний савтай цуглуулгатай байж байгаа. Миний анхны энэ сонирхол бол загтлын харилцаа байсан. Хүүхэд байхдаа марк анх цуглуулад пенрийн үнэн сан дээрээс Орос хүүхдүүдийн зөвлөлтийн хүүхдүүдийн одоо хаягийг аваад загтличээд анхын өөрийнхөө сонирхлыг бол эхлүүлж ирсэн. Тэгвэл хамгийн гол нь би бол энэ загтал харилцааныхаа одоо энэ хобби буюу сонирхолтой бол одоо хүртэл насан туршдаа ингээд тууштай ингээд явж байгаа гэдгээрээ ер нь бахархдаг юм аа. За тэгээд ерөнхийдөө бол миний маркны цуглуулга бол одоо Монгол маркнаас ингээд эхэлдэг. За ер нь бол Монгол марк маань эхлээд бүрэн цуглуулгатай байсан. Тэгээ нөгөө залуу байхдаа хүүхэд байхдаа мэдхгүй одоо 50-аад оноос өмнөх марка бол одоо тухайн үеийн ханшаар зарж ингэж одоо цуглуулга үгүй хийжсэн байгаа. Тэгээ тэрүүнээс хойш одоо ингээд 50-аад оноос хойших маркнууд маань бол одоо бүрэн цуглуулгаараа ингээд байж байгаа. Хүн өөрийнхөө сонирхлоо дамжуулж одоо тухайн одоо сонирхож байгаа зүйлийнхээ цаад утга учирыг олох одоо энэ тань мэдхүн маш том ажил бүгдээ 70-аад онд Сэлэнг аймгийн Буган тосгоны 8 жилийн сургууль суралцж байхдаа л эхэлсэн байгаа. За тэгээд зөвлөлтийн хүүхдүүдтэй загтлаар харилцаад одоо загтлууд ирдэг байлаа. Хамгийн анхны загтлууд бол одоо 7-р 7-8-р ангиудаас ер нь ингэж ирж ирсэн. За тэгэхээр энд бол одоо би бүх зүйлийг бол дэлгэж авч амжааг байгаа. Хамгийн сонирхолтой 2-3 загтлуудыг бол ингээд сонгоод авсан байж байгаа. За энэ болохоор бүр энэ загтал болохоор одоо 1984-аас 1985 онд одоо Орслны багшийн дээд сургуулийн оюутнууд зөвлөлт холбоот улсдаач сурдаг байсан юм. За тэр үед би бол одоо одоогийн Екатеринбург хот буюу тухайн үеийн Свердловск хотын Уралын их сургуульд 1 жил сурах юм аз шан тохиолсон байсан. За тэгээд одоо сурлаг хөдөлмөр хүмүүжлгээл тухайн үед одоо шалгаруулдаг байсан. Тэргээрээ шалгараад өвлийнхээ амралтаар Москва хотод одоо 14 хоног амрах завшаа одоо мөрөөдөл те биелжсэн. Тэр үед гэр бүлдээ одоо Сэлэнг аймаг Буган тосгон нийт аж ахуй үйлчилгээний анги оюутлын эгч хэшиг солмон гэдэг ингээд миний бичсэн загтал одоо 35 жилийн өмнөх загтал бол одоо ингээд хадгалаастай ингээд байж байгаа. Тэгээ доторхыг унших юм бол гоё юм байдаг юм аа. За дараа нь бол энэ загтал надыг 1-р курст Орслны багшийн дээд сургуулийн оюутан болоод ирэхэд манай ангид нэг Унгар хүүхэд сурч ирсэн. Петр Дёш гэдэг. За тэр маань ээж аав нь бүгдээрэн хятад ард улсын одоо Бээжин хотод элчинд ажилладаг байсан. Тэнд одоо Орслны дээд байхгүй учраас манад 1 жил суусан. За тэр 1-р курсаа төгсөөд Будапешт очисон хойно бас манай энэ Сэлэнг Буганд цагдсан сэргийлэх анги Нанзад дорж гээд манай ахын хаягаар надад загтал биччихсэн. Энэ маань миний одоо энэ одоо үнэтэй загтлуудын тоонд ингээ ордог. За энэ 2 загтал болохоор Свердловск бас оюутан байхдаа нэг дунд сургуулийн хүүхдэд танилцчихсан. Тэгээд тэр маань одоо багш болсон хойно одоо Баян Араатын сангийн аж ахуйн багш гэдэг энэ дээр Жавхлан сумын 8 жилийн хичээлийн эрхлэгч аргал сайхан гэдэг ингээд хаягтай энэ загтлууд байж байгаа. За тэгээд холбоо тасарсан байжгаад Facebook-ийн ачаар одоо энэ хүүхдэд олсон. Энэ маань одоо Сингапур улсын боловсролын яамд одоо мэрэгчлээ гэдэг юм том эрдэмтэн болсон байна лээ. За тэгэхээр энэ загтал харилцаа гэдэг маань бол одоо тухайн үеийнхаа одоо дурсамжийг сэргээгч байдаг юм уу те одоо энэ тал дээр бол бас ингээд нөлөө үзүүлдэг гэдэг нь бол эндээс харагдаж байгаамаа.
зөвлөдийн кино урлаг гэхлээр бол 1918 оноос ахуулаад одоо 90-ад он хүртэлх одоо зах зээлийн нийгэм шилжих хүртэлх одоо кинонуудыг бид нар хамруулж ойлгож байгаа. За тэгэхээр зөвлөдийн киноны улаан фильм яагаад болсон бэ гэсэн асуулт мэдээж гарч ирнэ тий. Тэгэхэд бол хөдөө тосгонд бид нарыг одоо бага байхад бол сумын клубт л одоо кино гардаг байлаа. За зурагт бол маш ховор байсан. Манай суманд бол 70-аад оны сүүлээр 80-аад оны эхээр л бараг анх орбитын нэвтрүүлэг үзэж эхэлж байсан. Тэгэхээр бид нөрөө үздэг одоо чөлөө цагаа өнгөрүүлдэг гол зүйл маань бол сумын клубт хагас бүтэн сая өдөр гардаг зөвлөдийн кинонд байсан юм. Ингэж биччихсэн байгаа ш таараа. Аагаас нь ахлаад Азербайджан фильм гээл ийм кино үзлээ. Армян фильмд ийм кино үзлээ. Белорус фильмд ийм кино үзлээ гэл. За тэгэл ингээл дэн фильм ингээд ийм фильмийн киноны ийм их. Дэн фильм их биш үү? Тэ мас фильм. Мас фильм ч мэд ийм их ингээд мас фильмийн кино бүр ингээл одоо шилээд ингээл юу яах чинь орсоор бичсэн байгаамаа. Экипаж гэдэг кино. Найруулагч нь Александр Митта, Жанов Филатов, Василий Акулова нар гол дүр тоглож байна. Дээр нь болохоор бүр амар ицсэн байгаамаа. Сэлэн аймаг бугунт тосхон 8 жил 7 дугаар гээсээ их сонирхсан байгаа. Бүх урлагийн дотроос зөвхөн шухлан кино гэдэг дэн хэлсэгийг бичсэн байгаа. Тэгээ ерөө сангийн аж ахуйн 10 жил 9 10 дугаар анги Улаанбаатар Орос хэлдээд Свердловск ургуу Завхан төвдөлтөд багш Сэлэнгэж Завхантад багш гэдэг айгуу бичсэн. Тэгээд энэ болохтой ингээ бүр бүх холбоотны кино наадмаас Монгол киног үзсэн Монгол киногоо ингээд бас ингээд дараалуулаад бүгдийг бичсэн байгаа. Бүр тухайн үедээ үзсэн киногоо ингээд бүр хүний мөр мартагдчихгүй нам туслангийн найзууд говийн нүдэн гэдэг ингээд тэгээд гадаад киногоо бас ялгцсан байгаа. Энэ итгэх юу юм уу гэд. Тэгээд жүжигчтэй ингээд ялгцсан ингээд. Монгол марк бол надад бол сэтвчилсэн цуглуулга биш. Яг он дарааллын каталогоор нь би болоод ингээд цуглуулад нэг 4-5 альбом болцсон ингээд байж байгаа. За энэ бол нэг номиналтай марк гэж ярьдаг, ганцхан ширхэг гардаг, зөвхөн нэг үйл явдлыг харуулсан те. Сэр марк гэдэг маань бол одоо 4-өөс 7 одоо төрлийн одоо нэг үйл явдлыг харуулсан 4-өөс 7 марк байж эднэр одоо сэр марк болж байгаа те. Эднэр бол одоо нэг номиналтай одоо 70-80-аад оны үеийн маркнууд ингээд явж байгаа. Тий. За сүүлийн үед бол манай Монголын маркны чанар бол маш одоо нэмэгдсэн байгаа. За энэ дээрээс би нэг ганцхан юм хэлгээд энэ одоо 7 жилийн өмнө Монголын гайлын 100 жилийн ой зориулсан энэ марк байж байгаа. За тэгэхээр энэ маркийг бол хүмүүс гараад гайлын маркет гэж бодно. Тэгэхээр энэ марк бол маш онцлогтой гэж би боддгийг. Яг тэгэхээр одоо энэ маркын дотор одоо энэ хар тамхины одоо төрлийн ургамал болох гашиш одоо тий энэ ургамлын энэ юг ингэж оруулж гисэн ба дэлхийн ер нь маркенд ийм хар тамхины ийм ургамлыг оруулсан маркууд маш ховор байдаг. Тэгэхээр маск сонирхчдод энийг бол одоо зөвхөн гайл гэдгээр нь биш энэ одоо хар тамхины ургамал орсон зураг гэдэг энэ утгаар нь одоо энэ маркууд их хэрэгсэтэй одоо баг голдгоо болсон байж байгаа тий. За би 1990-ад оноос үндэсний сав сонирхож цуглуулсан байж байгаа. Одоо бол нэг 300 орчим үндэсний савтай цуглуулгатай байж байгаа. Яагаад энийг ингээд сонирхож цуглуулах болсон гэхээр нэг сони явдал болсон юм. Сэлэнг аймгийн гайлын газар ингээд би ажилладаг байлаа. Тэгсэн чинь манай нэг байцаагч даргын өрөөнд ороод дарга тамхи байна уу гэдгсэн чинь нөгөөх нь юу гэж надад тамхи байдгийг гэсэн чинь энэ ширээн дээр чинь үндэсний сав байгаа юм биш үү? Тэгэхээр та татдаг юм биш үү гэдэг чинь татдаггүй хүн яахлаарэ тамхины сав өрөөндөө байлгаж болдгоо гэсэн юм ангооч юм шиг одоо наргаач юм шиг юм яриа тухайн үед гарч ирсэн байхгүй юм. Тэгээд би бас дотроо бодсон. Гэхдээ нэрээ би тамхи татдаггүй ч гэсэн үндэсний сав сонирхоод цуглуулж яагаад болдгоо юм болоо гэд. Тэгээд энэ үеэс эхлээд үндэсний савнуудыг ингээд би өөрөө одоо тамхи татдаггүй хүн тэгтээ болоод үндэсний савыг цуглуулдаг. За тэгээ яагаад дахиад үндэсний сав цуглуулах дараагийн нэг шалтгаан юу юм гэхээр би өөдөө харсан сав гэдэг утгаар нь
бас бодож цуглуулсан. Үндэсний савыг би одоо цуглуулахдаа нэгдүгээрт бол хийсэн материалын одоо харж цуглуулдаг. Хоёрдугаарт нь дизайн хэлбэр. За гуравдугаарт нь бол одоо найз нөхдийн өгсөн бэлгэлсэн тийм надад одоо үндэсний сав цуглуулдаг гэдгийг мэддэг хүмүүс маань надад тусгаалan зориулаад ингээд үндэсний сав бэлгэлдэг. Ингээд ийм гурван төрлийн одоо маягаар ингээд цуглуулсан байж байгаа. Түүнээс бол дэлхийд дээр байгаа одоо Монголд байгаа ч гэдэг юм бүх үндэсний савыг цуглуулна гэх юм бол одоо агуулах одоо багтаамж бол нэлээд хэцүү тий. За тэгэхээр одоо надад байгаа энэ цуглуулгын дотор бол одоо мөнгө, зис, гуйл, шил, болор, за тэгээд керамик, хаш, за тэгээд мод, эрзэн, давс, за тэгээд бусад одоо материалуудаар хийсэн ийм үндэсний савнууд байж байгаа. Одоо миний хувьд ихэд бол одоо энэ захидлах харилцаа энэ зөвлөлтийн хүүхдүүдэд захидлаар харилцаж байсан инээ тэрэ гэдэг маань бол одоо гадаад хэл сурах, одоо орос хэлийг сурах одоо энийг маань одоо тууштай болгож өгсөн ийм ач холбогдолтой байсан. Тэгэхээр бол бусад хүмүүс ч гэсэн мэдээж өөрийнхөө энэ сонирхлоороо дамжуулаад амьдралаа өөрчилсөн ч байдаг юм уу те одоо бизнестэй амжилт олсон ч байдаг юм уу те ийм зүйлүүд бол байдаг байх гэж би боддог. Энэ альбомыг бол одоо хүмүүс гэр бүлийн одоо цомог гэж бодож иж магадгүй. Энэ бол одоо миний одоо хобби, одоо зөвлөлтийн киноны жүжигчдийн одоо цомог юм байнамаа. Энийг би бүр одоо хүүхэд байхдаа цуглуулж ирсэн бүх зургнуудаа энэ альбомд оруулсан байж байгаа. За ингээд миний цуглуулганд одоо зөвлөлтийн кино жүжигчдийн ил загтал бол одоо нэг 1000 орчим байдаг. Тухайн үедээ алдартай ийм жүжигчдийн зургнуудыг бол ихэнх нь бол ардаа бол гарын үсэг одоо дурсгалын үгтэй ийм зургнууд байж байгаа. Одоо энэ зургийг одоо тухайн үед зөвлөлийн кино сонирхдаг байсан хүмүүс энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бол маш дотн танил одоо жишээлбэл школны вас киноны Зосия, Александр Абдулов байх жишээтэй. Хайдрыг яаж орж ирсэн бэ? Энийг бол зөвлөлтийн хүүхдүүдэд захидлаар харилцаж байхад ихэнх нь явуулдаг гэсэн. Ер нь өөрөө бол тэгэл өөрийнхөө хоббигоор өвхөн хатан явж байгаа л эдгээр ийм цуглуулгад болсон. Одоо энэ бол миний одоо цуглуулгын хамгийн нандин одоо ийм үнд зүйл байдаг. Одоо бол зөвлөлтийн киног сонирхож байгаа хүмүүс бол маш цөөхөн байдаг байх гэж би боддог. Гэхдээ миний үеийн хүмүүс те одоо 70 80-аад оны оюутнууд бол энийг бол одоо хараад энэ бас цуглуулдаг хүн байсан юм байна гэд ойлгох байхаа л гэж бодож байна. Хинд ч хэрэггүй юм шиг санагддаг мөртөө зөвхөн миний сонирхол юм чинь тэгэл надад хэрэгтэй гэдэг би ингээ боддгийг. Одоо тэр зөвлөлтийн каноны сэтгүүлүүд байна, зургууд байна. Тэгээ одоо хүмүүс нэг сонирхгүй. Тэгтэл одоо миний л одоо сонирхол миний л юм чинь гэдэг утгаараа би чинь нүдний цэцэг шиг тэгэл хайрлал хамгаалал ингээл явдаг. За энэ хүнтэй анх 1989 оноос эхлээд захидлаар харилцсан байгаа. Энэ жил бол одоо 30 жилийн болж байгаа энэ Япон хүнтэй захидлаар харилцаад. За анх яаж энэ хүнтэй танилцсан гэхлээр тухайн үед одоо зөвлөлт хотод улсад одоо маркны нэг сэтгүүл байдаг байсан. Филателия ВССР гэдэг. За тэн дээр би одоо ингээд марк сонирхдаг юм аа. Одоо ингээд захиа бичсэн чинь одоо одоо тухайн үеийн зөвлөлт хотод улсын үнцэг болон бүрээс одоо шуудаагаараа гэж ярьдаг юм да. Одоо захидал ирж байсан. Тэн дотор ийм нэг Япон хүн байсан. Тэгээд би бас тэр үед одоо бичиж болдго юм уу болдго юм уу бас сайн мэдэхгүй тий одоо социализм хөрөнгөтөн ормоор ингээд нэг юм байдаг гэсэн шүү дээ тухайн үед. Тэгээд захидал бичсэн чинь хариу ирсэн. Тэгээд тэр хариу ирснээс хойш одоо тасралтгүй ингээд 30 дахь жилдээ энэ жил одоо захидлаар харилцаж байгаа. Одоо энэ миний өмнө яаж байгаа энэ ил захидлууд бол тэр 30 жилийн турш одоо шинэ жилээр зөвхөн бит хоёрын солилцсон ил захидлууд байж байгаа. Шинэ жил болгоноор нэг ил захидал бичдэг. Хамгийн эхний ил захидлын 89 оны 12 сарын 19-ний одоо яг 30 жилийн өмнөх ил захидал байж байгаа. За тэгээд энүүнээс хойш бол ингээд жил болгон одоо энэ ил захидлыг харах юм бол 2
2001-аас 2002 оны шинжилгээ ингээд мэдчилгээ. Тэгээд ингээд жил болгон энийг ингээд мэдчилгээгээ цагтлаа бичээд одоо бид хоёр бол 30 жил болж байгаа. Хамгийн анх одоо ингээд энэ хүн одоо эхний цагтлынх нь докторнаас нь ахуулаад ингээд харахад одоо зүгээр ийм цулгүй одоо ингээд ийм цагтл дээр ийм цаасан дээр ингээд анх докторн дээр ингээд захиа бичижсэн болол одоо хамгийн сүүлийн үе гэхэд одоо энэ дахиад жилийн ил цагталтаа ингээл одоо ингээд хувьсэл өөрчлөлтнүүд ингээд харагдаад байна гэсэн. Одоо энэ дээр одоо ийм цагтл юм байсан бол ийм гээд. Тэгэхээр энэ дээр бол яг Японы одоо шуудан холбоо марк докторны одоо 30 жилийн түүх бол надад байж байгаа. А тэр манай Япон хүнд ч гэсэн яг одоо Монголын тэр тухайн үед одоо 90-ад онд 80-ад онд 2000-ад онд одоо шуудан холбоон дээр ямар марк ямар доктой зарагдчихсан бэ те тэрүүний одоо түүх бол тэр хүн тасыг байдаг юм билээ. Би бол өөрөө очиж нүдэрээ үзчихсэн. За миний одоо хамгийн анхны одоо хамгийн ховор тэгээ хамгийн анхны одоо үндэсний самнуудын нэг маань бол энэ юм байна. Харахад одоо энгийн шил юм шиг ингээ харагдаж байгаа. Шилэн сав. За тэгвэл энэ нь бол ард талд нь Монгол хөнгөн үйлдвэрийн яам шилний үйлдвэр налаах гэсэн ийм бичгтэй. Тухайн үеийн одоо хөнгөн үйлдвэрийн яамны харьяа налаах шилний үйлдвэр маань бол энэ үндэсний савыг бүтээжсэн байлээ. Энэ үндэсний савыг болохоор би их сургуулийн ангийнхаа одоо нөхрөөс хүүхдийн нөхрөөс авсан байгаа. Гэрт нь очсон чинь нэг юм үндэсний сав байсан. Ингээд мэдээж тамхи татдаг хүний үндэсний сав чинь одоо ингээд бохор байж байгаа шүү дээ. Тэгээд дизайн сонин санагдаад авсан. Гэртээ ирээд угаагаад цэвэрлээд харахад бол ийм ховор юм байсан. Энэ бол одоо хаанаас ч олдохгүй маш ийм ховор юм байж байгаа. За дараачих нь үндэсний сав бол энэ одоо Монголд өөрсдөө гар аргаар хийсэн гуйлан үндэсний сав байгаа. Ингээд гэхдээ энийг хийсэн дизайн бол маш сайн хийсэн байгаа. Ингээд онгоочдөг. Энэ дээрээ тамхиа тавина, үнсээ хийгээд ингээ хаачна. Эсвэл одоо ингээд бариад явдаг жишээтэй. Тэгээ энэ бол одоо бас л дархан хүний ур ухаан шаардсан ийм маш өвөрмөц юм үндэсний сав байгаа. Оюутан байж хуйдаа одоо ийм комплект гэж яадаг. Энийг дотроо энэ жүжигчний тухай 10 одоо ил цагталтай ийм ил цагтлуудыг бол цуглуулж ирсэн. Энэ маань одоо хүртэл одоо энэ маань баригшүүшээ авч канон дээр тоглож байсан Армен Шигэр Ханьян гэдэг тухайн үеийн алдартай жүжигчний комплект открыт байж байна. За тэгэл маш олон байна. Ирина Муравьева байна. Георгий Шонов байна. Ингээл. За тэрэн дотор бас Монголын жүжигчдийн зургийг бас олж авах чавшаа надад 90-ад он тохиолдож ирсэн. Одоо энэ зургнууд бол маш ховор юм шиг байдаг. Тэгээд би ингээд ийм одоо жүжигчтэй ийм зургнуудыг ингээд бас хадгалаад ингээд өөрийнхөө хоббинд нэмэрлээд явж байгаадаа бахархдаг. Тэгээд энийг нэг жүжигчтэй уулзах үеэр авчиж үзүүлэхэд бол хүмүүс маш их тадархаж байсан. Одоо ийм юм хадгалдаг. Жишээлбэл одоо очир утган оюун жүжигчин ард нь гарын үсгээ зурж өгсөн байгаа. За өшөө отхон тогс жүжигчин ардталд нь бас гарын үсгээ зурж ингэж өгсөн байгаа. За ингээ Монголын жүжигчдийн төдөөгээ зөвлөлийн жүжигчтэйгээ бас уулзаж ярилцаж тэднэртэйгээ одоо санал бодол солилцох одоо тийм аз завшаан бод надад бас тохиож исэн гэдгийг бас хэлэхэд маш их таатай байна. Би бол ер нь үндэсний савыг бол одоо Монголоос гаралтаад гэд бодоод идэж шүү дээ. Яагаад тэгэхээр түүхийн олж үзээгүй л дээ. Тэгтээ бол одоо амны тамхи бол Америкт одоо Европ руу одоо 17-8 дугаар зууны үе 16-7-8 дугаар зууны үеэс зөөж ингэж тамхи гарсан гэсэн тийм юм сонсчихсан. Тэгтэл тэрнээс өмнө бол манай Монгол ирчүүд бол одоо бүсэндээ тамхиа зөөгөөд мод толгоогоо зөөгөөд одоо ингэж явж ирсэн тий. Анх бол ийм дун буюу ийм ясан юун дээр ингэж тавьчихсан байлаа. Энэ бол манай ээжийн ааваас өвлөгдөж үлдсэн одоо бүрэн хэрэглүүрүүд нь бол байхгүй ийм цохлоор байж байгаа. Энэ дээр нь ингээд цохоод өмсөө ингээд асгадаг гэсэн. Сүүл рүүгээ тэгээд баян хүмүүс нь мөнгөөр хийгээ мөнгөн цохлоор гэд манай Монголд бол одоо ийм үндэсний самны одоо баялаг юм байж байгаа. Энэ бол маш ийм ховор юм байж байгаа. Герман улсад явж байгаад миний авсан энэ үндэсний сав байгаа болор ингээд нэгт харагдана. Хүмүүс ингээд юу яхаа цааталтаа ямар ч юм юу байхгүй ингээд энэ
бол нэлээ ийм чухал юм үнснээс байгаа. Бүгдээр нь хятад ард улсад явж байгаад олж авсан бас болор байгаа. Тэгээ би энэ болор гэдгийг чинь мэдэхгүй шүү дээ сайн. Тэгэл болор гэдгийг бол сайн мэдгүй. Тэгээ худалдагчаас нь энэ тэгээ болор мөн үү гэдгсэн чинь мөн танаа монголчууд одоо ингээ болор шиг тунгалаг гэж ярьдаг үү чи ингээ хардаа гэд. Тэгээ ингээ харахаар цаатал наатал нь яг ингээ тунгалаг ингээ харагддаг ийм өвөрмөц ингээд шар улаан цагаан ийм өнгө орсон мөртлөө тув тунгалаг ийм байгаа. Энэ бол миний цуглуулгын бас нэг үнэтэй үзмэр байж байгаамаа. За тэгээ зөвлөлтийн киноны одоо дундлын шургуулганд бол зөвлөлтийн киноны одоо тухайн үед миний цуглуулж исэн одоо ном сэтгүүлүүд ингээд байж идэг. Зүгээр нэг 2 3 нэг яхад одоо актёрын соёцгүй кино гэдэг ингээд бүхэл бүтэн 10 жүжигчтэй амьдрал уран бүтээлэг ингээд гаргасан ийм номнууд бол хэд байгаа. За тэгээд энэ болохоор Сови экспорт биднээс гаргаж ирсэн кино каталог. Энүүний онцлог нь болохоор Англи, Франц, Герман, Орос хэл дээр энэ кинонуудын тайлбарууд байдаг байсан. Тэгээд тухайн үед бол одоо англи хэлээ мэдгээ дэвшлүүлэхийн тулд бас нөлөө болж байсан гэж үзэж байгаа. За энд бол бас ийм олон номнууд байна. Энэ одоо тухайн хоббинийхаа юугаар одоо өөрийгөө цэнгэлэхэд бол одоо Чилэнтана гэдэг жүжигчний тухай энэ ном дээр бас Чилэнтанаг амьдрал утам бүтээдэг харж ялаа. За энэ миний ширээний ном байсан. Энэ бол Azor is this TV гэдэг. Энэ зохиолоор бол үүрэг хүлээсэн цагт гээд зөвлөлтөд маш том кино хийж тэр нь бол одоо алдаршиж бүх жүжигчд нь тухайн үеийнхаа одоо том кино шагналуудыг авч ирсэн юм түүхтэй. За энэ тхэн киноны түүх гэдэг Василий Шукшины одоо түүх, Тихоновын түүх гэдэг ингээд тухайынхаа өөрийнхөө хоббигаар орж авсан юм номнууд байдаг. Одоо энэ хүртэл миний одоо хадгал юу гэдэг цуглуулганд ингээд хадгалагдаад байж байгаа гэсэн. Сүүлийн үед бол алтадсан марк гэж ер нь бол маш их бий болсон. Тэгвэл бол Монголд ч гэсэн одоо ховорцсон ан амьтны одоо сэдвэр алтцсан марк бол гарч ирсэн, Чингис хаанаар бол гарч ирсэн тий. За тэгэхээр бол миний цуглуулгад цөөхөө хэдэн бас тиймэрхүү одоо тухайн улс орнуудын юуг зориулсан юм алтцсан маркнууд бол байгаа. За энэ бол Японы одоо юун зориулж гаргасан 11 онд гаргасан юм алтан марк байж байгаа. Энэ бол за энийг бол 2006 онд 16 онд Япон улсад альчлахад манай цагтар харьцдаг найз маань бэлэг болгон өгсөн байгаа тусгаалan. За энэ Тайланд улсад гаргасан 12 жилдээ алтцсан марк байж байгаа. 12 жилийн бүх амьтдыг бол одоо таваалгаад алтан юугаар бол одоо ингэж хийсэн алтад хийсэн юм марк байж байгаа. За энд бол бүгдээр нь хятад ард улсын үйлд гаргасан юм алтан одоо цуглуулгын материал байж байгаа. Энд бол одоо лууны одоо 9 төрлийн луу одоо загас хэлбэртэй, гахаа хэлбэртэй, сармагчин хэлбэртэй, одоо өхөр хэлбэртэй, цагирах хэлбэртэй гэдэг ингээд маш олон төрлийн луунуудыг ингээд алтцсан байдлаар хийсэн юм цуглуулганд маань байж байгаа. За энд маш сонирхолтой үндэсний сав байгаа. Хятадын цагаан хэрмийг ингэж үзүүлсэн ийм үндэсний сав байж байгаа. За энийг бол Шанхай хотоос миний охин Шанхайд сурч байхдаа надаа бэлэг болгож авчирч өгч ирсэн. Энэ хүртэл ингээ 10 жилийн өмнө авчирчихсан. Гэтэл энэ бас ингээд ажилтдаг юм байлээ. Ингээд байгаад хадгалагдаад байж. Энийг би 17 онд Санкт Петербург хотод аялахдаа энэ хоёр үндэсний савыг өөрөө авсан. За энэ үндэсний савыг Австрали улсад явж байхдаа бас сонирхоод авч ялаа. За энэ Япон улсаас авсан хамгийн сонирхолтой үндэсний сав хийц маш ганган, цэвэрхэн тэгээд ингэж онгоон
тамхиа энэ дээрээ тавина ингээд юу яасан гэдэг юм бас хөгжлөө улсуудын одоо хийц маяг гэдэг бас өөр байдаг юм байна гэдээ би бас бодоод явдгийн. Тэгвэл хамгийн сүүлд одоо 7 хоногийн өмнө надад нэмэгдсэн цуглуулга бол энэ байгаа. Одоо надтай хамт ажилладаг манай нэг найз одоо гайлын байгууллагад ажилладаг. Тэр гэр бүлээрээ Европоор аялаад тэгээд надад тусгаалan зориулж авчиж өгсөн фарисийн самхахта, хаалгахта, сүмтэй ингээд ийм чамин тансаг маш гоё үнснээс байгаа. Тэгэхээр одоо ингээд бэлэг өгдөг найз нартай үргэлж баярлж явдаг шүү гэдээ бас дамжуулъя. Энэ 1970-аад оны сүүлээр манай Буган тосгонд хүүхдийн театрын жүжигчид зочилж ингэж тоглолт хийжсэн. Энэ дотор очир отгоо байгаа, жүжигчин долгор байгаа, гасан данзангой байгаа, лаас хүрэн байгаа, мандах гэж жүжигчин тий. За ингээд дорд самбууга долгор жүжигчин хоёр. За энэ нөгөө дөөрийн одоо Магсаржуу Хатанбаатар Магсаржууга тоглодог Эрдэнэ болгонгой ингээд энэ дээр үе одоо алдартай жүжигчдгээд ингээд дандаа сониноо ажиллабар эднэр бол. Энэ болохоор Орос хаш. Манай хаш гэхлээр хөөргөл хийдэг тий. Ерөнхийдөө бол за энийг би Москвад явж байхдаа авсан. Одоо нэлээд үнэтэй чулуу байсан. Тэгээд би өөрийнхөө сонирхлын дагуу бол энэ хаш юуг бол авсан байж байгаа. За тэгээд энд бол ясн мэлхийн нүдтэй тэгээд далайн амтантай ингээд одоо модон одоо юу бол 3-4 янзын мод байгаа. Энэ болохоор маш ховор гэдэг зандан мод. Энэтхгээс одоо юу яасан ба энийг миний 8 жилийн багш байхад одоо миний шав байсан хүүхэд надад бэлгэлсэн байгаа. Тэгээ энэ эргэн тойрны цагаан зүйлүүд байгаас энэ зааны соёны соёог ингээ шигтгэж хийсэн юм зандан модон юм үнсний сав байж байгаа. За энэ бол бид нөр ярьдаг дууп гэж ярьдаг. Тэгээ царс мод одоо хатуу маш хатуу дүүп ингээд юм царс модон ийм үнснээс авбал энэ болохоор энгийн модон одоо нарс энгийн модоор ингээд хийсэн ийм үнснээс авбал. За энэ бол их Европод ийм гоё чамин юу гэдэг юм бэлээ үзүүлт ийм одоо нэг нь Польших, энэ нь Польших, энэ нь Чехийн юм үнснээс байгаа. Энийг бас манай одоо Оросын холбооны улсын гайлын активд сурж байхад надтай хамт сурж байсан манай гайлын байгууллагын нэг ажилтаа одоо манай ангийн хүүхэд надад бэлгэлж ирсэн юм. Бэлгэлж гэжтэй баг ингээд тамхиа татаад ингээд явж байхад наа чи ямар гоё айл би аавь гэдэг чи өөч сонирхдаг юм чи аав гэдэг ингээд надад өгсөн байгаа. Энэ хоёрыг тэгэхээр энэ бас чанартай хүмүүний хэрэгжилжсэн сайн юм гоё хүнснээс байгаамаа. За энэ давс одоо давсаар хийсэн үнснээс ав. Ингээд энд нь ингээд тамхиа тавьчин ингээд. За тэгэхээр энийг бас манай 10 жилийн ангийн хүүхэд бэлгэлжсэн. Увс аймагт ажилладаг. Ерөөгийн 10 жил төгсөөл их сургууль төгсөөл увс руу явсан. Тэгээд насаараа увсад ажиллаж байгаа. Тэгээд надыг ингээд үнснээс ав сонирхдаг гэсэн чинь манай увсын юм давсаар хийж болох юм байна шүү дээ. Тэгээд өөрөө бүр ингээд тусгаалаад ингээд хийгээд явуулсан байсан. За дараагийн цорын ганц надад зориулсан бас нэг үнсний сав байгаа. Байгалийн чулуу. Байгалийн чулуугаар хийсэн үнсний сав. Энийг миний 10 жилийн ангийн хүүхэд надад одоо тусгаалan одоо өөрөө хийж өгсөн. Өөрөө юм гарын дүүтэй хүүхэд байхгүй юу. Тэгээд хоёр өвгөн зурсан байгаа. Тэгээд за энэ хоёулаа олон жилийн дараа ингээд цагаа ууваас суухтаа эндээ би гэж байгаа. Манай хүн тамхи татдаг. Тэгээд манай найз би энд нь одоо ингээд үнсээ ин шүү. Ингээ хоёулаа ярьж суухтаа гэж жагаад бодож яваас гэд ингээд бичсэн. Энийг бас манай нэг найз бэлгэлсэн байгаа. Ингээд Оросд явж байна чамд нэг үнсний сав авлаа гэдэг нэг юм зураг явуулсан. Өө юу юм нүцгэн хүүхэн явуулж байсан чи. Үгүй нүцгэн биш энэ чи өмдтэй хүн байхгүй юу. Юу нэг ингэж харагдаж байгаа. Ингээд нэрээ ингэсэн чи джинс өмдтэй юм бэлээ. Ингээд за энийг одоо манай сүгсаахан гэдэг найз надад бэлгэлжсэн. Одоо маш ховор юм гоё хэлбэртэй юм үнсний сав байгаа. За энэ гişэлийн үнсний сав. Гişэл гэдэг Оросд алдартай юм юугаар алдартай. Ийм
хээ ухаараараа алдартай гişээл гээд хот байдаг. Гişээлийн үндэсний сав гээд одоо Улаанбаатар хотод ийм салбар нэгтсэн байлээ. Энийг тэр Улаанбаатар хотын салбараас авсан. Энийг нь болохоор Улаанбаатар хотоос яг Оросоос нь очиж авсан байгаа. За энэ дотор болоод Монгол зориулж гаргасан маркнуудаас бас байж байгаа. Одоо энэ 81 онд Монгол улсын ардын хувьсгалын одоо 60 жилийн ойгоор гаргасан энэ Монголын сүлдтэй Далбаата марк. За энэ болоод 40 жилийн ойгоор гаргасан марк, Оросд гаргасан марк гэсэн үг. Энэ Сүхбаатартай марк байна. Энэ бас Сүхбаатарын хөшөөтэй хэдэн оны марк байна. 71 оны марк байна. Улс хувьсгалын 50 жилээр Оросын холбооны улсад гаргасан ийм маркнууд ингээд байж байгаа. Энэ бол ингээд маш гоё зис юм үндэсний сав байгаа. Хээ хуарта. За энийг болохоор одоо манай нэг оюутан тухайн үед одоо зохио биш Монгол дээд сургууль сурч байсан оюутан одоо Америкийн нэгдсэн улсад сурдаг. Ингээд 2011 оны 10 сарын 20 Гайлын улсын байцаагч жаргал сайхан багштай Отхон баяраас дурсах гэдэг ингээд бичүүлсэн бүр ингээд тусгай зориултаа. Гэхдээ энэ хамгийн гол материал нь зис. За энэ бас нэг өвөрмөц үндэсний сав байгаа. Харахад чийдэнгийн шил шиг мөртлөө ингээ онгоохлоор үндэсний сав. Ингээ энэ дээр нь тамхиа ингээ асгадаг юм шиг байгаа. Их цохоод ингээ энэ ингээ чичрээ цохогдоод ингээд яач. Энэ бол маш манай зээдүү бэлгэлж ирсэн юм бас. Ирзэнээр үндэсний сав хийж болно. Ингээ ирзэн материалтай. За тэгвэл мэдээж ирзэнийг одоо тамхины гал юм уу түлчихвэ гэд бас хүмүүс гайхаж магадгүй шээ. За тэгвэл энэ тэрүүний хамгаалттай дотроо ийм төмөрн яг нөө үнсээ галаа цогоо унгаах юм дээр нэм төмөр хийгээд өгсөн юм бэлээ ингээд. Хүн өөрийнхөө энэ сонирхол тууштай байх юм бол тэр хүний одоо зан чанар одоо юу гэдгийг юмд одоо зан чанар одоо бусад ажил үйлс хөдөлмөр одоо гэр бүл уур амьсгал одоо юу гэдэг бүх юмд л одоо нөлөөлөх боломж байгаа байх гэж би бол боддог. Өөр миний хувийн бодол. Цуглуулга бол ерөөсөө хүнийг бол одоо хүмүүжүүлдэг те хүнийг одоо доктор сууршилтай одоо нэг юмд анхаарлаа төвлөрүүлж чаддаг одоо ийм болгодог учраас бол одоо залуу цуглуулагч нар юу цуглуулсан байж болно. Хүний хобби гэдэг чинь хобби те одоо шүдэнсний хайрцаг тамхины сав одоо ингээл хүмүүс янз бүрийн цуглуулганууд байдаг те тэгтэл бол мэдээж одоо цуглуулга хийнэ гэдэг маань нэгдүгээр тэр хүн цаг зав гаргаж байгаа. Хоёрт нь бас тодорхой хэмжээний одоо хөрөнгө мөнгө зарцуулж байгаа тэрийг худалдаж авахын тулд за тэгэхээр мэдээж гуравдугаарт бол одоо өөрийнхөө сонирхлын дагуу энэ цуглуулга хийж яана гэдэг маань бол өөрөө өөртөө ажил өгөөд өөрөө өөрийгөө одоо урамшуулад өөрөө өөрийгөө сэргээгээд өөрөө өөрийгөө баясгаа ингэж яана л гэсэн үг. Тэгэхээр одоо цуглуулга хийх гэж байгаа цуглуулгатаа болъё гэж бодож байгаа энэ хүмүүс захиж хэлэхэд бол ерөөсөө нэг зүйл сонирхох юм бол тэрүүн дээр тууштай байгаарай. Цаг хугацаа гэдэг чинь ерөөсөө маш хурдан өнгөрдөг Одоо үндэсний савыг би одоо 96 7 оноос цуглуулсан гэхэд бол одоо ингээд 20 жил болцсон ингээд байж ах шишээтэй тэгтэл бол одоо өнөөдрөөс та нар ингээд цуглуулаа гэхэд дараа хооч үедээ одоо өөр хүүхдтэй үлдээх өв хөрөнгөтэй л гэсэн үг. Ер нь за үндэсний сав биш юм а гэхэд ерөнхийдөө бол одоо марк тэр одоо ховрын юм цуглуулдаг улсууд одоо байдаг шүү дээ Тэгэхээр бол би бас боддгийн үр хүүхдтэй хооч үедээ бас үлдээх бас нэг өв хөрөнгө юм бол гэд бодоод идгээ.